зомби зомби хоёр эрсдэлтэй танилцсан. Цахилгаан шатба эрсдэл. Зомби маань найзуудтайгаа тоглохоор гарах гэж байна уу да? Зомби цахилгаан шат ирж байх шүү гэн. Утаснаасаа түр анхаарлаа холдуулахгүй юм уу? Яа тэгвэл эрсдэл гараад ирлээ штий. Яна цахилгаан шат ирээгүй штий. Зомби мэдхгүй байгаа бол л та цахилгаан шатны нүхрөө унах нь. Цахилгаан шат ямар аюултай юм бэ? Зомби маань бүр гамбар болчихлоо. Хаалга нээгдэхэд яагаад цахилгаан шат ирсэнгүү вэ? Хүүхдүүдээ цахилгаан шат хэдий том найдвартай харагдаж байгаач байнга дээшээ доошоо явж нээгдэж хаагдаж байдаг учраас заримдаа эвдрэх тохиолдол байдаг. Иймд цахилгаан шатанд суухдаа үүргэлж анхаарал болгоомжтой байх хэрэгтэй. Найзуудаа, цахилгаан шатанд суухад өөр ямар эрсдэл тохиолдож болохыг та нар мэдэх үү? Цахилгаан шатны хаалгыг налж зогсвол завсраар нь унах эрсдэл. Цахилгаан шатны дотор үсрээд байвал гацаах эрсдэл. Цахилгаан шатанд бууж суух үедээ хөдөлгөх эрсдэлтэй. Нохоо мууртай хамт явж явах үедээ цахилгаан шатнаас яг хамт бууж сууснаа шалгахгүй бол зомби шиг ингэж чирэгдэж мэдэн шүү. Цахилгаан шатанд суух ямар аюултайг аав ээжтэйгээ ярилцаад цахилгаан шатанд зөв сууж бууж байгаа бичлэгээ хийгээд гүмби зомби хоёртоо явуулаарай.